За guys, миний утсаараа орсон. Энэ одоо Omi TV рүү орж ин. За миний одоо Бэжи. Бид нар ч мобил гин байсан чи Apple Deal. Таныг өөрийн хүсэл сонирхолдоо гадны хүмүүсийг уралдаа тавьж хүүнжийн амь насыг аюулд оруулсан. Мэйл байд. Мөн таны гэр бүлийн амь насыг 18 Хүүшээ 18-аас мэн гэсэн чи 18 хүрээгүй 30 хүүхэд. Тэ за мэн зүгээр 18 тавилаа штэ. Тавилаа штэ. За тавилаа. За за арай. What the hell, bro? What the hell? Утсаар угаасаа ийм байд юм аа да. Ой. What? What the VIP VIP? За мэн үзлээ шүү. Why? Камераараа бичлээ юм уу? Аа. What the харсан уу? Ингээ ёой. Хоёр хоббит. За мэн би зүгээр Монгол нэг хүн явж байгаа сте ингээ машин барьж байгаа зөө. Тэгснэ. Би ч гэсэн харуулаа. Улаанбаатар what the Монгол Анууч. Bro. Bro, what the hell? Манайх энэ юу гэж байгаа юм? Би энд байж байгаа сохор. Энэ харуус хакерууд нь харж байгаа шүү дээ. What the hell? Харсан. За би чи зүгээр Оми ТV боли зүгээр. Чэп. Чи Yo guys, what the Ew. What the hell? The guys, энэ монголчууд жоохон арай гэхээр штэ. Хэдүүлээ юу бол. Португал. Зүгээр яваад болно шүү дээ. Тийм биз дээ. Йоо, мэн Америк болгосон шүү. Юу л одоо ёо англи хэлсэн шүү дээ. Яна англи үгстэй хэл яриагаа ойлцох. Мэн Америк дандаа. Чи манай анд чат ма мэн гей. Энэ манай нэц гэсэн чи I'm gay. Анда Америк байгаа юу? Байхгүй гэсэн шээ. Энэ зарим хүн энэ зарим хүмүүс Оми ТV дээр гарсан. Манай найз ингээ Оми ТV дээр гардаг байхгүй. Тэгсэн чи Америк байгаа юу гэсэн чи байхгүй гэсэн чи look at this Америк дээр нь тавьчихдаг шүү дээ мэн. За. За oh my god. Чи бид хоёр удаан охинсон. Чи намайг Oh my god. What the Яагаад үнэн шударга айлчин их барж өөрийн хүмүүсээ хайрладаг мөн мундаг эр нөхөр. Та бол гайхалтай хүн шүү дээ. Йоо. Аймар гайтай ш наа чинь. Та бол миний амь биеэ зориулан зүтгэж чаддаг тэр хүн минь юм шүү. Анда. Энэ ардаа Монгол хүн байдаг нас сайн жаргал, what the Долгор сүрэг. Мэргэн зориуд байсан хүмүүс бүгд тэдэнтэй дайсан над үндэслэл байсан. Ингээ Америкт ингээ Том гийн хүүхэд байгаа байхгүй юу? Ман тэгэл тэр Том гэдэг хүүхэд уулзах гээд байгаа байхгүй юу? Өмнө China Өвөр Монгол явж байхдаа уулзаж байсан. Йоо, аймар гоё. Бид хоёр бараг юу тоглож исэн гэж зүгээр шагай тоглож байсан. Утас өгдөг байсан. За. За, зүгээр улаан. Яа. Ийм л ахгүй. Йоо. За, уучлаарай. Нанда, what the манай дүү Нанда Ламбо. Би тэр үед амьдралдаа Йоо. Бурхаа, ёо ёо. За за. Ой. The man. Bye. Bye, мен гадаад явлаа гэсэн. Мен битгий шаа гэж. Би тэдний аж ахуйн хорслоос салж чадсан. За, мен тэгсэн. Одоо мен Одоо мен одоо штэ 2 минутын дараа энэ утсаараа бичлэг хийлээ. Bye..